Тэгэхээр мэдээж зуны дэлгэр цаг болж байна. Айл хүмүүс маань иргэд маань одоо лагертаа гарч байна тийм ээ. Тэгэхээр энэ төвийн нэгдсэн системээс аслагдмал иймэрхүү зүйлүүд бол байдаг. Тэгэхээр танаа байгууллага болохоор цэвэр бохны үйл ажиллагааг бол цогцоор шийдэж өгдөг юм биш үү? Одоо энэ ард бол яг ямар үйл ажиллагаа явуулж байна? Септик танк өгсөрч байна, бохрын систем өгсөрч байна. Септик танк гэлээ шүү дээ. Тэр нь яг ямар учиртай юм бол бас телевиз үзэж байгаа хүмүүс маань мэдэхгүй байж магадгүй бах тийм ээ. Септик систем нь доорх давуу талуудтай. Байгаль орчин дээлтэй хөрсний бохирдол үүсгэхгүй. Муу үнэр гарч агаар орчин бохирдуулахгүй. Бохир усыг 95% хүртэл цэвэршүүлнэ. Давхар шүүлтүүртэй. Ямар ч төрлийн хөрсөнд сойрлуулах боломжтой. Ашиглалтын зардал багтаа буюу цэвэрлэгт давтамж цөөн. Ашиглалтын хэмжээнээс хамаарч 3-5 жилдээ нэг удаас оруулж цэвэрлэнэ. Хөлдөхгүй, шугам хоолой нь дулаалгатай автомат халаалтын системтэй. Ашиглалтын хугацаа урт 20 жилээс дээш. Энэ системийг хувийн орон сууц, нийтийн орон сууц, офис, сургууль цэцэрлэг, амралт цовлол, жуулчны бааз, олон нийтийн газарт суйрлуулах боломжтой юм. Байгальд ямар ч хор нөлөөгүйгээр 50-60% хүртэл цэвэршүүлж хөрсөнд нь шингэх систем баггүй юу? За. Манай нөхцөл бол маш сайн тохиромжтой. Манай нөхцөл гэхгүй энийг бол одоо жишээ нь Америкийн нэгдсэн улсад гэхэд бол одоо 40 сая септик танк ажиллаж байдаг. 40 сая? Тий. Европын орнуудад бас яг энэтэй ижил. Европын орнуудын нөгөө нэг ингээд туслангууд нь хол зайтай тэгээ тусдаа дандаа бие даасан системтэй байдаг шүү дээ. Тэр болгоомч нь эднэр байж байгаа байхгүй юу? Ажиллах зарчмын тухайд 3 үе шаттай. Эхнийх нь механик цэвэрлэгээ буюу гэрээс гарсан бохир септик танкнд орж хүнд элемент нь лаг болон тунаа. Харин шингэн хэсэг нь дараагийн хэсэг рүү шилжинэ. Энэ бол биологийн цэвэрлэгээний үе бөгөөд хүчил төрөгчгүй орчинд анаберик бактери бий болсноор бохир усан дахь бусад бичил биетүүдийг устгадаг байна. Ингээд 50-60% цэвэрлэгдэн саарал болно. 3 дахь цэвэрлэгээ нь хөрсөнд хийгддэг. Учир нь хөрс бол хамгийн үр дүнтэй цэвэрлэгч талбай юм. Септик танкнаас гарсан саарал ус хөрсөндөө шингэн зарим бохир хэсэг нь хөрсөнд наалцснаар микробын ялзрал явагдаж цэвэрлэгддэг байна. Септик системд ашиглалтын зардал багатай. Додруулбал 3-5 жилдээ нэг удаа лагийг нь соруулж цэвэрлэнэ.